50 50. Хавай. За. Явсан шүү, явсан шүү. За, хайчих байгаа би, хайчих байгаа би. Аа. 7 сарын турш. Хурэ, хурэ. За, одоо хаашаа явж байгаа вэ? Унтарлаа. Жижиг томоо хаашаа хардаа. Үгүй нүүр. Тийш хар даа. Хаашаа вэ? Чигээрээ. Өгийн нуур. Чи нэг Өгийн нуур явъя гэж хэлээд яасан чинь хэдэн жилийн авил одоо бараг 2 2 3 3 жил 2 дахь жил юм болоо. Тэгэж найзуудаараа Өгийн нуур оръё гэж ярьсны эцэст нь одоо яг үнэ явж байна. Аранга нэг юмараа албатай гээд Юу. Болдгоо. Үгүй зүгээрээ. Тэгээ бас Чиний ардаас чи гэл гэл хулган явж шít. Аж хулган. Аж хулган. Аж хулган. Oh, qué rico. Oh, vaya susto. Өмнөх бичлэгэн дээр чи нэг хэлээд байсан. Нисдэг амьтнаас аймар айдаг майдаг гэх тэгэл нэг ялгаа хулган. Хулган байхгүй. Арханаа хулгангүй хулган чинь юу юм бэ? Гэхдээ тэнд бас нисдэг амьтан байж л. Бид дөрөв зөвхөн Өгийн нуур биш, бас Архангай орно. Ара комплекс орно. Энэ жил Арагийнхан нөгөө нэг юм 2 шөнө 3 өдрийн юм аялал зохион байгуулж байгаа юм лээ. Тэгээд тэр аялалд бид гурав гэнэ бид дөрөв явах гэж байгаа. Яг хэнийг асууна нэ. Чамайг асчлаа яг хоёр хажуу талдаа хүний яриад. Гол нь айгүй бас олон хүмүүстэй. Зөвхөн гурвуулхнаа биш. Нохой, нохой, нохой. Өө, тэр хөөрхөн араачтай. Түрүүн яг зам. Яг үгүй яг үгүй шүү дээ. За, одоо зүгээр сэрх гээд ингээд шууд Өгийн нуур руу шилжиж шүү. За. За, 1 2 3 и Хагас. За, ингээд бид нар Өгийн нуур дээрээ ирсэн. Ирсэн. Сая нөгөө За, одоо Бигүү байна, Баги байна. За, ийшээ Томоо байна, Ундрал байна. Бас бидний хайртай ялаанууд ээ. Аймар ялаатай энэ. Бид Өгийн нуур ирлээ. Ундралын мөрөөдөл биеллээ. Банч ялаатай. Бид нар гэхдээ аймар олоолаа явж байгаа. Эндээс эндээс тийш. Хай Бигүү. Хай хай хай. За, ялаатай. За, ялаатай байна. Ялаа. 1 2 3. За, анхны хоол. Гэхдээ бид дөрөв салаа суучихсан. Жижигээ ундралаа. I'm okay. I'm fine. Quinchana. Quinchana. Ding, ning, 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 ning. 몽골 친구들 이렇게 뭐 행사나 이런 거 오면 Тий, харчлаа харчлаа. Хөөрхний харчлаа харсан. Бид хэд ингээд ийм том автобустай явж байгаа бөнөрөө. За, ингээд ундрал бид хоёрын суугаа. Тэгээ чи юу юм? Авсан байна. Тэгээ орсон тэр нэг үнэхээр том инээсэн. Бид хэд сая замдаа унтаж унтаж байгаа. Сэрсэн чинь ийм газар ирчихсэн бай. Энэ болохоор Хааны музей гэсэн үү? Бэлэг хааны музей гэсэн. Хааны музей. Одоо хааны музей орж гүнж болъё доо. Хаан мунтай танилцъя да. Хэн гэдэг хаан уу, юу хийдэг хаан уу, юу хийж бүтээсэн хаан уу тий? Юу нэ? За, энэ бол одоо эртний одоо Хэний музей гэнэ? Бэлгүүн хааны музей. Музей. Бэлэг Бэлгүүн гэсэн. Бэлгүүн гэж, бэлгүүн гэж байгаа. Үүгийн үү гэж тэрийг зассан байгаа. Тэрийг бол гэсэн шүү. Үгүй, уг нь тийм байсан. Гэхдээ уг нь миний нэрээр нэрлэсэн музей юм. Би жоохон холдооч шүү дээ. За, тэгээд энэ дотор яасан гэнэ? За, энэ ар талаар өөрийн чинь одоо эргэн тойрноор байгаа энэ чулуунууд болохоор эртний одоо хүн чулуун үеийн одоо тийм юм чулуунууд байгаа. Тийм. Би бүр энэ чинь одоо олдохгүй болохоор би өөрөө саманж ингэж хайж одоо ингэж нээж илрүүлсэн. Хэр удаан хугацаанд хайсан бэ? За, их удаан хайсан юм чинь 200 300 жил одоо хайсан. Би ч одоо 500 настай хүн. Аа. Тийм, өөрөө хайсан. Хийхгүй бодлоо шүү. Тэгээ яг гоё гоё хэрэг юм тий. Энэ хүүхдийн хох тий. Хүүхдийн Тийм аа, тийм үү. Ийм болгоо уншиж хүн чинь хэцүү юм шиг ингээд ийм. Ном дээр ном хэлсэн биш биш хүүхэд ч гэсэн. Тийм үү. Унших гээд чи эвгүй юм шиг ингээд юм. Бие цэгнээд. За, би тэгэж Билгэ хааны музейг үзээд гараад ирлээ. Яа, их мундаг хүн байсан байна уу? Тийм ээ. 700 713 онд амьдарч байсан хаан юм байна. За, бид хэд ингээд Архангайд буудалдаа ороод ирсэн. За, хэдэн цаг явсныг дарээж Архангай аймагт ирлээ. Тэгээд Малчингаа буудалд буугаад аймар гоё бүр буудалд буусан. Яагаад гэвэл бид тэр дөрвөлээ нэг өрөөнд. Өрөө дотроо хоёр гурван өрөөтэй. Энэ болонгуут мэдээж юу унтраал жим хоёр өрөө энэ дээр угаасаа хамт унтдаг. Тэр нь тэнцээ найлаа. Вау, мастер өрөө юм уу те? Ямар гоё юм. За, тэгэнгүүт их явангуут том өрөө. Ийш ингээ галтгоо байна. Энэ аймар гоё юм. Хоёр намын их өрөө. Аа. Найз минь нойлорсон байна. Энэ бид хоёрын өрөө. Аа. Нөө юм дөрвөл хамт байгаа юм. Дөрвөл арай энд гоё гоё пари их гоё. Тэгэл та. Гурван өрөө гурвуулаа зурагттай. Тийм үү? Ямар аймар юм те. За, ингээ үүд нь юм байна. Яса. Юу вэ? Юу вэ? Юу вэ? За, тэгээ одоо эртхэн нэг юм хоолндоо ороод одоо хоолндоо ороод тэгээ орой нь гоё арга хэмжээ байгаа гэсэн. Тэгэхээр бараг нэг 30 минутын хугацаа байна. За, гэлцэр гэлцэр гэлцэр. Гоё хугацаа өмсөрэй гэсэн. Тэгээ гоё хугацаа өмсөрэй гэсэн аягүй хэцүү. Энэ байдаг гоё л өмсөө ирсэн те. Сандарсандаа Архангай ингээд сайхан орох уу гэдгсэн чинь хаач гараад байгаа шүү дээ. За, тэгээ тэгсэн болж ивэл хөөрхөн болоод болцъё. Гэлцэр гэлцэр гэлцэр. Сайн охтууд. Орой минь. Орой минь. Хөөе чи ямар аймар байдаг юм бэ? Мм, наа амттай. Амар гоё. Өлссөн болоо бүр. Амар үнэхээр өлслөө тийм. За. Хоол идлээ. Сайн байна уу? Сайн байна уу? Хай hello. Янтаргаад. Тийм байна тий. Нээрээ тийм шүү дээ. Би 63. Аа жоохон яг нэг санж өндөр юм байна. Би 62, энэ 61. Чи наа гутлынхаа өсгийг зөв харчихсан юу? Чи зүгээр л тэгэл харчих гутлынхаа өсгийг чи яг надаас нэг юм л жижиг юм. Одоо энэ хэрүүлэг болио төхөө. Болихын тулд бид хоёр ярилцах хэрэгтэй. Би шууд өндөр. Заяа тэгээний хүрээнд дотор одоо зөвхөн бид нарт зориулж ийм гоё тоглолт үзүүлж байна. Шоу шоу. Заяагийн дуулж жүжигийн өвгөн хурчин магтаал гэж. Магтаалыг та бүхэнд явах гэж байна. Эй, асан галаа хөвгжөөж, авшиг шингэсэн шанган хуурюгаан хөглөж алдарт заяа магтан магтмуу. Гоё юм уу? Аймар гоё. Shoot. Дуулна намайг. Нэг. Айгуу сонирхолтой байна. Юу болох? За одоо харъя та. Одоо юу болох вэ гэж бодлоо. Нэг хүн хэд авах юм? Одоо зургийг яаж авах вэ? Яаж авах вэ? Яах вэ? Болох уу? Яасан бэ? Яах гээд байгаа юм? Сэтгэл ямар байна? Аймар гоё байна. Аха. Надад л нөгөө нэг ийм яг ийм орчинд тэгээ тийм нөгөө нэг ийм гоё язгуурлын юм сонссон чинь аймар гоё. Өөр Монгол хүн гэдэг. Тийм, өөр газар ч юм уу ингээ сонсох юм бол нэг аймар ингээ өнөөдөр шиг тийм мэдрэмж авахгүй байх гэж бодож байна. Ягаад ч юм аймар гоё лаа. Гоё лаа. Чамд ямар байсан? Аймар жаргалтай байсан. Сэтгэл дүүрэн. Тэгээ дээрээс нөгөө нэг юм за ингэ чи Би ярья. Би дангаараа зургийг авах шүү дээ. Одоо надад чи хаалаа гэдэг. Нөө нэг дуулдаг нөгөө нэг юу хэнд дурлалчваа. Болгормаа. Дулаагүй крашсан. Аха, Болгормаг. Аха. Нэртэй. Энэ тараг уу? Элгийн тараг юм тий. Ямар гоё юм бэ? Найзуудаа ямар гоё юм бэ? Энэ юу вэ? Аа, хасууны зут юм уу? Хуш юм шиг. Би тэгээд өглөө сэрээд нөгөө нэг юм одооны цайндаа заавал орно гэсэн өрөөтэй. Би одоо мөнгө төлсөн. Ашиггүй юм өнгөрөөж болохгүй. Вау. Вау. Мм. Ингээд бид нар хоолныхоо сонголтыг хийсэн. Энд гэхдээ аймар гадаад хүмүүс ирдэг юм тий. Угаасаа гоё байдал байна. Тэгээд өнөөдөр болохоор хөрсийн баяр байж баярын мэндийг хүргэе. Баярын. Ээжээ баярын. За баярын мэнд. Дахиад нөгөө томоо урд суудлаарай. Хүнээ солиод урд нь суугаад явах юм. А гурвуулаа бас юу өөрчлөгдсөн юм тий. Байрлал нь өөрчлөгдсөн. Би жижигхэн голтой сууж шүү дээ. Тэгээ би өнөөдөр нөгөө түрүүлж орж ирээд тэгэхээр тэгээ цонхон талдаа суучлаа. Би зүгээр сая Томоог утсаа гаргаад бичээч гээд яасан бэ гэхээр Томоог дахиад урд сууж ийн гэдгээл та бүхэндээ дахиж хэлэх гэсэн. Бидний аялал үргэлжилж байна. За бүгдээрээ нэг манай бас Малчин camp Nomadic Family Homestay гэдэг бас нэг айл энд одоо гэрээ бариад эхэлж байгаа шиг байна. Энэ айл бол яг ингээд Тамирын голын хөвөөн дээр зурж байгаа. Бүгдээрээ Тамирын голын эрэг дээр хальт зогсоод хөлөөхөө чилгээ гаргаад тэгээд цаашаа бид нар 4 км яваад айлдаа очино. Энэ нөгөө нэг манай Тийм бид хэд нөө сүлжээгүй газар явж байгаа. тий тэгсэн ч гэсэн нөгөө нэг аймар гоё бид нарыг одоо авч явж байгаа юм маань ингээд биднээс гоё ингээд тайлбарлаад гоё мэдээлэлээр хангаад ингээд юм юм байна. За тэгэхээр бид яг одоо энэ аяллахаа хамгийн том зорьсон газартаа хүрч ирсэн байна. Тэгээд энэ бол мэдээж Малчны хот юм аа. Малчин camp. Малчин camp-ийн манай Малчны хот. Үсэрч юм шууд. Аймар ингээд томоотой хашиж ингээд яг ингээд авангуудаа ингээд хажуучаад амжиж. Баасаа өгч. Хоёул цагаан юм. Манай урангоч. За бид хэд ингээд camp-тэй хүрээд ирсэн. Хай. Сайн байцгаана уу? Тэгээд camp-тэй ирсэн өнөөдөр бид дөрвийн хоноглох гоё Монгол гэрээ. Тэгээ манайхан одоо бусд маань ч гэсэн юм гоё контент хийгээл гоё явж илүү. За гэр лүүгээ орох уу? За оръё. Яг аймар жижиг яасан чи. За. За ингээд өнөөдрийн бид дөрвийн унтах гэр маань байна. Өнөөдөр дөрвөлээ салж унтах нь дээ. Салж унтах нь дээ. Оо ямар гоё юм. Ингээд нэг хоноход Нэг хоноход одоо хүний 40 мянган төгрөгийг төлөөд өглөөний цайтай ингээд айлдаа хонож болох нь. Хэдүүлээ өөрсдөө хүнсээ авчираад эндээ хоолоо хийж болно. Эсвэл бол нөгөө эгчээр захиалаад хоол хийлгэж болно. Тэгээ дээрэс нь нэмээд нэг морь үнэгүй унуулна гэсэн. Тэгвэл өөр дахиад бусад ингээд мориудыг унахаар бол төлбөрийг нь төлөөд тэгээд энэ бүх одоо бидний ингээ оруулж байгаа ингээд мөнгө нь штэ. Яг ингээд малчин айлдаа үлдэнэ. Тэгэхээр аймар гоё. Тэгээд өөрийнхөө яг зүгээр нөгөө нэг аяллын нөгөө нэг хөтөч араа комплексийнхэндээ зүгээр гэрний төлбөрийг төлөөд бусад хоолнд монд доо цагаан идэ мэдээ авах юм бол айлдаа буцаад малчин айлд маань үлдэнэ гэсэн. За тэг манай бяцхан манай за яасан гинэ? Аа энэ хоол идэг. нь асаад хоолыг шууд хийдэг. Аа, юу астын? Хоол хийгээд төлдөө хийсэн ч болно. Будаа хийсэн ч болно. Энийг юу гэдэг юм? Энэ юу юм бэ? Энийг одоо би авах юм уу? Тий. Аваад би яах юм? Чамээ ээж чинь билүүгээ идэг гэнэ. Аа, маргааш хэдэн хийсэн. Тэнд ингээд энэ сүлжээ орны юм нэ авцаа. Аа, шилдэ олон юм уу? Аа, за. Ингээд яасан. За, өөр юу байгаа юм бэ? Энэ Тийм. Энэ намаахан хүүхдийн каш. А, хүүхдийн каш юм уу? Бид нар идэж болох юм болов уу? Бид нар идэж болох юм болов уу? Тийм шүү дээ. Тэгээд энэ хоолон дээр сууж иддэг шүү. За, ойлголоо. Болон гал галаад үлдэг. Тэгээд энэ шиг аяга аваад шүү. А, энд аяга угаад юм уу? За, ойлголоо. Энийг ингэж авдаг шүү. Энийг ингэж. Аа, за. Ингэж авдаг. Аа, за. Энийг энэ дээр унтдаг юм. Ингэж авахгүй лаацсан асад галаад үлддэг юмсан. Юу лээ? Энэ нөө чи харин юу юм болоо? Ор штэ. Ор штэ. Аа, ор юм уу? Тэгээд унтдаг штэ. Энэ юу гэлээ чамаа? Энэ юу гэлээ? Энийг юу гэлээ? Орны юмнууд байгаа. Орны. Аа, за. Цагаан энд дээрээ тавьдаг. Тэгээд нилээ тэгээд элсэн асаад байна. Гоё яригдах юм уу тэгээ? Энэ доотлын энэ модын юм юу юм? Энэ үү? Энэ авдар. Авдраа. Аа, авдар нь юу идэм болоо дотор нь? Говь. Юу гэнэ? Говь. Би тэд одоо яг албан ёсны мэдээллийг та бүхэндээ хүргэх гэж байна. За, энэ нь болохоор манай Архангай аймаг маань малчдаа дэмжих зорилготойгоор нийтдээ 60 айлыг сонгоод Малчин кемп гэдэг хөтөлбөр явуулж байгаа. За, тэр 60 айл нь болохоор яг бүгдээрээ ингээд үе удмаараа малаа малсан малчин айлууд байгаа. А тэн дээр хүрч ирж бид нар одоо ингээд мал ахуйтайгаа тий тэгээд мөн бас ингээд Монгол ахуйтай ингээд танилцж байгаа гэсэн үг. Хамгийн гоё нь гэх юм бол та бүхэн маань гэрээ яаж сонгох вэ гэх юм бол вебсайт руу ороод 60 гэрээсээ байршлыг нь тэгээд тусгай ингээд доторх гэрээг нь гаднах одоо тий энэ байгалаа харж байгаад өөртөө сонгоод захиалах боломжтой. Яг ингээд ийм гоё аялын хөтөлбөр шиг гадаадаар ингээ аялж байгаа юм шиг тийм хөтөлбөрөөр явдаг юм байлээ. Тэгээ та бүхэн бас харсан бол манай бичлэгэн дээр нөгөө нэг хөтөч гэж яваад бид нарт бүх зүйлийг нь тайлбарлаа. Тэгээ ингээд домог одоо ямар гарал үүсэлтэй хаашаа яаж явж байгаа гэдгийг нь хүртэл ингээд тайлбарладаг нь бүр аймар гоё заяа. Аяллаа та бүхэн маань энэ зун Архангайгаас эхлүүлээрэй. Ямар хэрэгтэй юм бэ? За, ингээд аймар харагдаж байна. Чулуу барь л та тий. Түрүү нөгөө нэг манай Чамаа гэдэг нөгөө нэг жоохон охин тэгж байгаа. Чи торт идсэн юм чи идээгүй гээд. Тэгээд яагаад идэв гэж би тортонд дургүй гэнэ. Тэгээ юунд дуртай гэж чи би хоолнд дуртай. Манай юм аа. Одоо чулуу бариараа энэ би чулуу биш үү? За, манай таны ийм юм байна. Ийм юм байна чи явах уу? Гэрэлтэй зураг байгаа шүү дээ. Халууцж байна уу? Юу вэ? Гар аргаа сур. Чулуудаар нэр ирдэг шүү дээ. Энэ өөр элсэн сор байгаа. Энэ За, бид хэд одоо элсэн тасархай дээр ирсэн байна. Одоо ер нь бол манай аялал удахгүй дуусах гээд гэртээ харих замдаа бас яаж зүгээр харих вэ гээд цаанаасаа ийм элсэн тасархай дээр аймар гоё хөтөлбөрүүд байдаг юм байна. Нэг юм бас л яг нөгөө нэг Монгол ахуйг одоо гоё сурсан мэдсэн тийм зүйлтэй сая дахиад үзлээ. Хоёр өөр малчин гэрт орсон чинь хоёулаа өөр хөтөлбөртэй байна. Тэгээ одоо нэг юм ном сум харах гэж байна. За, би гүн явчих нэг. Наа янлуу явсан. Хажуу хажуу. Хажуу. Заримдаа өөрөө гүүгээрээ. А нэг авчих. За, нэг харч. Нүггүй юу? Одоо шинээр эхлэв. За. Үгүй юу лээ хэдэн секунд үлээ? За, цавч гэж байгаа. Ой, унаад байна. Зураглаач яагаад Зооцсон баг. Камерын дорн руу навчаад. Энэ жоохон жоохон гатан дээ. Уухай. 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 За тамаа явсан. Мундаг мундаг. За ундрал хөө. Ямар ямар хатуу юм бэ? Тамаа. Йоо, газраас бүр аймар өндөр байна. Одоохон одоохон. Матха. Яг сайхан нэгтэй. Хайраа. Ундралаа. Сайн уу? Тэмээн дээрээс тэнгэр ойрхон байна уу? Жижигэн тэмээ намайг мөргөсөн. Тийм үү? За ингээд манай аяллын хамгийн сүүлийн хөтөлбөр ингээд дуусч Морь унаад морь гэнэ. Тэмээ унаад дуусчихнаа. Сайхан аялал байлаа. Сайхан аялал байлаа. Тэгээ манай аяллын багт аймар олон хүн байгаа, аймар олон хөтөч байгаа. Бүгдэнд нь баярлалаа. Монголоороо яг ингээд гадаадаар аялж байгаа юм шиг гоё аялж үзлээ. Ингэж аялах аймар гоё юм байна. Тамаа бол зүгээр кино шиг л харагдчих..